За ингээд шинэ дугаар тавтаа мэрл хүч өдр монголчууд бүгд тэ унтаагүй битэрч сунтаагүй. А би л унцгүй. А? Би л унцгүй. Миний ямар хичдэггүй. Чи ямар худал хормог юм бэ? Чам ч хүмүүс маркет гэдэг юм биш үү? Хүүе. Энэ худал хормог ертөнцөд хамгийн үнэн нь би байна. Миний эргэн тойрон дүүрэн худал хормог гэх нэг өнд. За юу би сайн чамаг эргэж тойрдгүй юм те. Би юу сайн чамаг эргэж тойрдгүй юм те. За шинэ жилийн дорцгоо. Өнгөрсөн 7 хоногт 157 хоног зөнгөлөө. За 7-ын бүксэн дээр non-farm мэдээ гарсан. За non-farm мэдээгээ доллар индекс хүчтэй уналтын 15 минутын кандл үсгээд за тэрийг нөхөх гэж дээшээ мацар маркет хагдчихлаа. За тэг өнөө өглөө шууд капитал нэгдээд үсэрсэн. За ихэнх бүтээгдэхүүнүүд бүгдээрээ үсрээд нэгж байгаа бол та харагдчихсан. За тэг энэ 7 хоногийн долларын индексийн зурхай хар нохо амруу байна уу? Орлогын өдрөө байна уу? Яаж юм да? За энэ 7 хоногт болохоор юу хэлж сонголтой байгаа. Тэгэхээр ер нь арилжаануудыг нэлен хинамга хийх бодолтой бол байна. За дээрэс нь ер хэлж сонголоос гадна фомостэй байгаа. Тэгэхээр ер нь жоохон нэлен гал гарсан болох болов уу гэж хүлээлттэй байна да. Тэгэхээр долларын индексийг болохоор ямар ч өмнөх зурагтлал дээрээсэн бүсийн юу тазал шиг сэтэлч чадсангүй. Эсэргээрээ энэ арилжааны хэсгийг болохоор ерөөхдөө илүү энэ дахиад энэ өнгөрсөн шалны сөрөө илүү харах сонирхолтой бол байна. Гэхдээ яг мэдээнүүдээс хамаарат энэ арилжаа ер нь энийгээ шууд сэтлээд ч юм уу ингэж хоббирууд явах уугүй гэдэг дээр арилжаанууд бол хийгдэх байгаад байгаа. Тэгэхээр энэ логт илүүтэй нэлийн ашигласан за дээрэс нь гинтийн савлгаануудыг өнгөрөөсөн 7 хоног бол одоо арилжаанууд хийвэл зүгээр болов гэж хараад байна да. Яг уу зүгээр мэдээг нь авч хаяад дан ганц тэн шинжилгээр харуул. Ер нь илүүтэй энэ арилжааг долларын индексийг доотлын шалны сөрөл нэг хараад энэ chess price action самаарад арилжааны хөдөлгөөг бол харах сонирхолтой бол байна. Тийм л энэ да. Зяк за 7-ных нь кандлаар харах юм бол шидргүү буюу дөвжиг кандл хаагдсан. За доошоо унсан, дээшөө өссөн. Гэтэл планы бий бол яг хэлсэн зэг дээр хаагдсан. Тэгэхээр шидргүү кандл гарсан. За энэ 7 хоног ингээд нэгдээд өнөөдрийн байдлаар доошоо уналтаа кандл гарч ийн л та. Аа тэгээд энэ кандл маань яг энэ 7 тав дэх үсэж хаагдах учраас яаж хаагдах нь мэдэхгүй. Гэтэл өмнөх ингээд түүхүүд нь харах юм бол юм дөвжиг үсээд ингээ явсан тохиолдолд доллар индекс дээр нэлээд тамцсан хөдөлгөөнүүд орж ирж байгаа. За энэ нь тэгээд заримдаа бүр хэдэн сар үйлдэлсэн юм хөдөлгөөнүүч байгаа, зөв хөдөлгөөнүүч байгаа. Тэгэхээр одоо л ингээд энэ 7 хоногт баг иймэрхүү рендж яваад гэхээр бас нөгөө хүчтэй мэдээнүүд байгаа гэдэг л та. Тэгэхээр хоёр яг мэдээнүүд гараад тэгээд бүгдээрээ нэг рүү одоо нэг тишээ биш яваад буцаж ирээд байгаа юм бол мага нэг иймэрхүү тоошоо кандл үсээ тэгээд сүрэн хөдөлгөөн өмнөх талаанд ярьжсэн. Сүрэн хөдөлгөөнд маань л орж ирэх болов уу гэж бодоод байна. За өмнөх талааны таамаг нэг юм батарей нь хүлээж ирсэн. Тэр дээр ирсэн гээд за тэгээд тухайн батарей нь одоо явж байна. Зайраж зурагтаа дууссан гэж бол анзаарахгүй байна. За тэр дээр нэг сэтрэлттэй юм батарей нь явж олооч та тэн. За энэ талаар тийм энэ батарей нэг л гүцэх хаг тийм тэний хөдөлгөөн сонголоо зах зээл яг тийш нөлөөлдөг гэсэн туршлаг байхгүй учраас илүү болгоомжтой зүгээр зураг зодоо ихтэй олоос харах нь илүү сайн төлөвлөгөө болов гэж бодож байна та. Ерөнхийдөө бол тийшээ чиглэлтэй илүү ихтэй л байна. За Nasdaq дээр за би нэг ширээ дээр зурцсан байгаа юм байна. За эдний алгалах. За Nasdaq дээр дээшээ тренд маань үргэлжсээр л байгаа. За тэгээд өнгөрсөн 7 хоногт жоохон унас хийгээд индексүүд жоохон уналтын хөдөлгөөнөд орж ирсэн. За одоо харин дав удаа шинжлэх зурхаар юу болчих вэ нэ гэхээр за ингэж харагдаад байна. За насагтэр бол тэр зөвхөн тэгш шинжилгээр хараад айгуу дэжгүй хөдөлгөөнөд үзэх юм бол нэг уналтын дээр нь явж гэн. За тэгээд өмнөх 2 цагийн хаан давыг бас өвдсөн байж болохоор харагдаж байна. Энэ сүрийн хөдөлгөөн дэшээ айлхаар том байхаас хамаарад
Энд ангиад гурлын батарейн стрэйт дөрвөлжин болоод ингэж цунах нь эндээсээ шууд яах нь стрэх нь харьяа. За энэ доод талтаа бол өнгөрсөн 7 хоногт нэлээд сайн унж орж ирсэн. Энэ хэсэг дээрээ суппорттай байгаа. Өмнө нь нэг юм юу болж исэн, шалтаа зулж исэн юм хэсэг байна. За энэ дээрээ ирсэн үнэ ойгоод буюу дэмжлэг аваад байна. За энэ хэсгийг л ямар шуухан дахиад хэлбэр нь ямар шуух юм үүсэх нь харьяа. Ерхэд бол дээшээ дээрээс хүчтэй онцгой хөдөлгөөн доош удаа явц учраас дахиад нэг юм үүс нахаад ойо за ингэж аваад за энэ дээрээс дахиад жоохон дэжилж аваа гэж бод. Иймэрхүү хөдөлгөөн орч хүмүүс тамарч болж байна да. За миний болохоор ностальгик за дэйли чатн дээр болохоор за нэг ийм бүс рүү ороод ирч болох уу гэж хараад байна л та. Тэгэхээр илүүтэй би энийг доош нэг унах хөдөлгөөн хүлээгээд байгаа гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн аюутгийн чартуудтай харьцуулахад болохоор энэ мань өөрөө өмнө хэсгийн энэ хэсгийн тасны хэсгийг сэтэл чадаагүй. Тэгэхээр ер нь илүүтэй нэг доош нэг хөдөлгөөн орж ирэх тийм нэг ойролцоо 300 400 пипний хөдөлгөөн бол орж ирэх болов уу гэж хүлээлт бол байна. За нөгөө талаар яг хөө нэг 400-ийн чарт руу оруулаад харахаар за нэг ийм бүс за өнөөдрийн байдлаар энэ хэсгийн бүсний тасны хөдөлгөөнөөс бол нэг арилжаа хийх боломжтой бүс бол өдрийн цагт бол тандгийн цагаас өмнө нэгцсэн. За энэ манд өгөөрөө ерөөхдөө доот хэсгийн шал хэлбэрээс эсрүүлсэл арай хүрээгүй. Гэтэе буцаад энэ шаардсан хөдөлгөөн бол харагдаж байна. Гэтэе ярих хөдөлгөөн дэр бол илүү энэ доош нэг хөдөлгөөн ирэх болов уу гэдэг үлхэл байгаа. За нөгөө талаар саний томцгийн чартанд харьцуулахад болохоор энэ маань өөрөө энэ хэсгийн дэжгүй магадгүй контактны өрхийг боёо бүсийн хэсэг дээрээс арилжаа өгөхдөө магадгүй энэ манай өөрөө доош нэг хөдөлгөөн гаргаж ирэх бол энэ хүртэл бол хараа сонирхолтой бол байна гэсэн үг. Тэгэхээр ямар ч сан юу харъя да арилжааныхаа бүтцүүдийн харъя. Ер нь бол зураглалын үед бол юу жоох юм замбрааггүй гэх юм уу байдал бол байгаа гэдэг нь яг хөө хэдийгээр ингээд ажиг бүсийг зураглал гаргаад боловч дундах хөдөлгөөнүүд маань нэлийн тэгээд чоп ирсэн байдлаа ч юм уу эсвэл гинтийн гинтийн хөдөлгөөн байдлаа эсвэл энэ дэжгүй хөдөлгөөн жижигэн цаг дээр илүү өгч байгаа ч юм уу байдлаа бол байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол илүү нэг доошоо харах хэрэг бол нэгдүгээрт байна. Хоёрдугаарт энэ нөр том цаг хаа чарттай харьцуулалт болох нэг доошоо бүтэн том цаг хөдөлгөөн бол гарахт боломжтой хөдөлгөөн бол зурглал үсэтэй гэж хараад байна. Тэгэхээр нэстиг хөдөлгөөнийг бол илүүтэй эхний хэлцээнд энэ жижиг цагийн бүс за бүр сайн амжилттай бол энэ томцгийн бүс рүү бол харах сонирхолтой бол байна. За яг нөгөө талаараа энэ мэсгийн бүсийг өөрөө сэтлээд орж ирж чадах юм бол за дээдлийн хөдөлгөөн дээрээс нэг бүлбэкний баян хөдөлгөөн бол харахад бол ямар нэгэн байдлаар асуудал бол харагдав. Тэгэхээр бүсийн арилжааны ямар ч хоёрлын арилжааг бол одоо төлөвлөөс төлөвлөхөд бол дайжгүй бүс бол үүссэн байна гэж харж байна. Окей. За 7 хоногт хүн дахин шинээр алтай юм хэлээ. Алт. За тэгээд индексүүдтэй адилхан унаад ороод ирлээ шүү дээ. 7 хоног дээр. За 2031-нд унаад ороод ирсэн. За одоо л ренжлээ тийм. За голден дээр бол бас л сонгуультай холбоотойгоор одоо ингээд хөдөлгөөн дахиад жоохон сармагч гэж бодоод байна. За яг зүгээр харах юм бол дорой гой юу гараад ирсэн. Спорт гараад ирсэн. За би нэг сэрэ мэрэлэга энэ сэрэний медиан лайн дээр ирээд үүнд ингээд огторчсон байгаа. За тэгээд иймэрхүү спорт хийгээд ирэхээрээ ихэд явчихад байгаа харагдаад байгаа. За энэ дээр ч гэсэн ингээд харахаар ингээд зумгаарлж байгаа. Дахиж ир шалгаа явчихад байгаа. За мэдээж баталгаатай гэх юм бол дээшээ гарч ирээд энийн өмнөхийг нь эвдүүлээд ингээд оролцолоо баталгаатай. За гэхдээ баталгаатай гэдэг нь магадлан арай өндөр болохоор ярьжл байх гэх юм уу? Гэхдээ голден дээр мэдээнууд нэг амар нөлөөлчгүй бол би энэ дотлын суппортын дээрээс мөлийн цэвэрхэн оролт хийх боломжтой болов уу гэж бодоод энэ зөв долларын индекс одоо бүр дэшээ сэтлэд гараад ирэхгүй тэр хүний дээр энжлээ дахиад доош импульс явах юм бол голд бас тийш өсөх боломжтой. За гэхдээ хоёлаа л баг зэрэг шах хөдлөд шүү дээ. Одоо хоёрт бол ингээл зэрэг өсөөл тэгээл өгсөн талаа голд биш доллар жохор энжлээл унгууд бараг хамт онцон шахуу. Тэгэхээр нөх correlation энэ бараг ингээд жоохон алдагдах гээд байгаа юм шиг байгаа дээ. Тэгэхээр яг шууд хамааралтайгаар харж чадахгүй. А гэхдээ би голтон дээр
таз нь бол тодорхой болоогүй. Тэгээ нэг би бодлоо ингээд сая батарейн ч юм уу, тренд лайн болгоод дараа ихэр энэ таз нь тодорхойгүй. Гэтэе шалан тодорхой болцсон учраас аль тодорхойгоо мэдээлэл дээр ярилж байгаа хэрэг бол илүү гоё баян ярилжаа байх боломжтой. За доод нугаас юм байгаа. Энэ доовыг өвтөхгүй гэд бодно. За тийм гот энэ дээр үн тогтч байна гэдэг маань энэ дээр баа ярилж байгаа нэстэ. Бүтэн гарч ирэх боломжтой гэж харж байна. За тэгээд энэ дээрээсээ баа ярилж байгаа доороо дэшээ. За хамгийн эхлээд энэ юу руугаа өмнөх ол тайм хай руугаа харжулж гээ. За тэгээд энэ дээр хагас шиг аваад ч юм хэрвээ цаашаа ярилж байгаа байх юм барина гэх юм бол за энэ дээр нэг юм SP line байгаа. Serene дээд parallel line дээр ирэхээс өмнө энд нэг SP line байгаа. Энэ SP line руу ирэх магадлал маань арай өндөр гэж бодож байна. Энд дээр шийдвэл энэ SP line руу төрүүлж ирэх баха. Энд дээр л контакт аваад байгаа гэсэн үг юм. За нэг иймэрхүү таамаг алтан дээр байна да. За миний хувьд болохоор би илүү дахиад бус доошоо харах сонирхолтой бол байна. Аа алтыг. За 15 минутын чарт за яг нэг 1 цагийн чарт дээр гэсэн харагдана л да. Аа энэ чинь нэг тогтцоо бүтэц зүгээр үүсэх гэдэг нь гэж хараад байна л да. Тэгэхээр аа өмнөх хэсэг нэлээд том цагийн шал аа нэлээд сайн шал. Энд дээр нэг бүтэц энд дээр нэг тааз аа байгаа учраас тэгж харж байгаа гэсэн үг. За нөгөө талаараа аа энэ чинь шивчсэн шалны хөдөлгөөн контакт аваад а энэ чи таасны хөдөлгөөн бол үүсгэж явж байгаа. Контакт аваад энэ чи таасны хөдөлгөөн. За буцаж орж ирээд энэ чиэс контакт аваад таасны хөдөлгөөнс сэрүүлслээд унж байгаа учраас энийг магадлын үед а энэ хөдөлгөөн маань илүү доошны шатны хөдөлгөөнөөр ирэх болов уу гэсдэг хөдөлгөөлт бол үүсэж байна. За нөгөө талаараа а энэ хэсгийн импульсив хөдөлгөөнийг аваад зөөхөр ерөөд илүү тийм шатны хөдөлгөөнөөр бол ирчээд байгаа юм л та. Тэгэхээр магадлын үед энэ өөрөө илүү бас доош нэг хөдөлгөөн бол байж болох юм болов уу гэдэг бол хүнц гарчод байгаа. Аа за нөгөө талаараа энэ хөдөлгөөн маань сайн авч чадаад за энэ чэнс бүтэц маань өөрөө пульпек өгөөд энэ чэнс нэг арилж чадвар төлөх боломжтой бүтэц дундын цагийн арилж чадвар бол үсгэж чадаад. За тэгэхээр энэ үрдэл харахад бол нэлээд дэжгүй бас томхон хөдөлгөөн бол авч авах боломжтой 160-70 ppm тий. Тэгж харагдаад байна гэсэн. За 15 минутын чартн дээр буюу өнөөдөр дээ арилж чадвар чартн дээр ямар хөө байдлаа бүтц үүсэт байсан бэ гэхлээр за өнөөдрийн Нью-Йорк Лондонгийн Аз Лондонгийн арилжинд бол нэлийн удаан гэхдээ бүтцийн үүд нэлийн дайжгүй за энэ ч шалгалтын эсвүүч гэсэн өөрөө нэлийн дайжгүй шалгалтын бүтц үүссэн харагдж байсан. За саний хөдөлгөөн дээр ч гэсэн ерөөхдөө өнгөрсөн жижиг цагийн чартны хөдөлгөөн буцаж орж ирээд нэлийн сайн таасны пулбек болоо сая ол явж байгаа хөдөлгөөн ба харагдаж байна те. Тэгэхээр энэ хөдөлгөөн бол DL чандар бол дайжгүй бүтцээ бол нэлээд гой үсэж байгаа гэсэн үг. Тэгэхээр дээрээс явж байгаа томоохон импульсив хөдөлгөөн буюу нэлээд том уналтын өөрөө correction энэ хэсгээр ирээд correction хөдөлгөөн үсээд импульс үсээд correction хөдөлгөөн үсээд энэ ч дахиад импульсив хөдөлгөөн бол гарч ирэх болов гэдэг нь хүлээлт бол тэний шинжилгээний хувьд бол гарч ирж байгаа. Тэгэхээр алтыг бол энэ л нэг тагш доошны хөдөлгөөн бол хараад байгаа. Аа тэгээд дотлын том цагийн бүтэц буюу шалны хөдөлгөөн дээрээс илүү ямар хөдөлгөөн бол гарах боломжтой байна гэдгээс хамаарат баян хөдөлгөөн гарах уу эсвэл сэл хөдөлгөөн гарах уу гэдэг бол харах гэдэг нь гэсэн. Аа Д ярилж байгаа бол нэлийн дайжгүй бүтэц үүсээд ихснийхэн дараа арилж яхад бол нэлийн гоё зураглал үүсэл үүсээд явж байгаа. Тэгэхээр энэ хоёрын орн ихээр 70-80 pp хангалттай хөдөлгөөн бол байгаа байхгүй. Тэгэхээр нэг тал руугаа 80 pp аваа нөгөө тал руугаа 80 pp гэхээр ойролцоогоор 3 арилж ихэл 250-60 pp болж ерөөхдөө арилж байгаа нь хийгдэад байна гэсэн үгтлэр. Алтан дээр бол дэжгүй хөдөлгөөн бол интрадей байдлаар бол байна. За нөгөө талаараа том цагийн хөдөлгөөнөөр ч гэсэн дэжгүй бүтц төр ороод ирсэн учраас ямар ч юм бол энэ чинээс нэлээд нэг том цагийн бүтцийг одоо үүсгэх гээд байгаа юм болов гэдэг өнцгөөс ярьж байгаа гэсэн үг. За яг нөгөө талаараа энэ маань доош нь явахгүй бас нэг үнц гарч иж болтой. Тэгэхээр саяны авчсан шалны хөдөлгөөн дээрээс дахиж нэг оролт price action авах харах боломжтой бол хөдөлгөөн бол байгаа гэдэг. За яг энийг доовын чив дэрсэн гэж үзээд за энийг бүтц өвдэрсэн гэж үзээд за энэ чээс магадгүй ерөөхдөө энэ авиас шүү тэ. Арилж хийхтэн гэж үзэхэд бол илүүтэй confirmation оролт маань хаана гихлэр эн шал таасны дээд гаргачих хийжвэл хийвэл ер нь илүү дэжгүй бол арилж хийхдэх боломж шаарддаг. Тэгэхээр илүүтэй энэ явлаач гэсэн энэ хэсгийн хөдөлгөөнөөр авах харах юм тий. Хүмүүс таасны хөдөлгөөн гэсэн үгээр хойдлын энэ импульсив хөдөлгөөний магадгүй энэ
томсгийн коррекшны бас энэ чинь бас үүсэх боломжтой тийм бол бүтээц хоёулын хэсэг төр бол болно гэж хараад. Тэгэхээр өнөөдрийн арилжаа болоод дараа дараагийн мэдээний нөтлнөөс болж бүтц ямар хугарахаас хамаарат ямар цэн хэдийтэй юм бол төлөвлөгөө бол байна. Нэгдүгээр нь хөдөлгөөн, хоёрдугаарт гараад ирэх юм бол энэ чинь арилжаа бол илүү бүтцсэн одоо энэ хоёр доотлын хэсгийн бүтц задрахаар бол арилжаа хийх бол төлөвлөгөө гарч ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр алтан дээр бол ойролцоо ойрын хугацаанд бол арилжаа хийх нь лээ. Дэжгүй бол харагдаад байна. Тийм л энэ да. Окей. За. За энэ долооны шинжилгээнүүд маань ингээд дуусч байна. За нэгэн чухал 7 хоногод нөгөө одоо ингээд тгшээр хэлж шít те. Буцаад нөгөө мэдээнүүд маань гараад иклээ. За тийм мэдээнүүд дээр мэд нэмэгдээд сонгуулийн албагталтай нөлөөнүүд ингээд орж ирэхээр болцоод байна. Тэгэхээр за миний хувьд бол би хараг арилж байгаа хийхгүй зүгээр хараад одоо ингээд бүгдээр өссөн байна. Энийг одоо энэ сонгуулийн нөлөө ороод ирцэн гэж үзэх үү? Наа эсвэл ингээд сонгуулийн нөлөө ахаж орж ирээд энэ ахаад дээшээ өсөхгүй гэдэг юм гэдгээр зөвлөлд нь чиглэл мөлийн тодорхой осны дараа арилжаануудын төлөвлөгөөнүүдээ гаргаад арилжаанд орох гэж байна. За яг үнэхээр гоё зэгүүд байх юм бол позишнуудаа нэгтэй баг ихэлтэй бол жоохон хад зурагц одоо эртэн толоос үдчих юм билүү гэж бодоод байна да. За зах зээлийн сонь сайхан солиогооч юу? Миний чихэнд төрчмэр юм байна уу? Солиогооч юу их сэлүүтэй. За ер нь энэ сонголыг яагаад тийм чухалчж авч үзээд байгаа юм бэ гэдэг бол цаа гарч ирэх хэрэгтэй тий. Хүмүүс сонгол ерхэлжийн сонгол гэж яриад байгаа. Гэхдээ яагаад энэ ерхэлжийн сонголыг илүү чухалчлаад байгаа юм бэ гэхлээр за очиж гэн зүгээр нөгөө гүнзгийрүүлэхээр тайлбарлахад болохоор за ерхэлжийн сонголт бол Америкийн нэгэн улс Дональд Трамп болон Камала Харрис хоёр бол ерхэд нэг төвшж байгаа. Хоёулаа өөр өөр үстин гэсэн мэдээж ерхэлжийн гарын авлага гэдэг юу гэдгийг нөгөө амлалтууд бол байгаа даа тий. Хөтөлбөрчтэй хөтөлбөрүүдэй байгаа даа. Тэгэхээр за энийг ярихаас өмнө за би илүү нэг хөдөлгөөний алттай бас нэг уйлтууд ярьж мараа аахгүй. За яг хуу алтны хувьд бол нэг 1980 оноос хойш нэг ойролцоогоор нэг 10-ад бүтцийн хувьд бол нэлийн одоо юу гэдгийг алтны өсөлтийг бол тодорхойсон одоо юу гэдгийг үеүүд бол гарч ижсэн байна. За нэгдүгээр яг хуу энэ нөгөө дайнд ажнаас ахуулаад за ян зүрийн пандемик за худлаа интернетээс дайн зэрэг бол одоо зүйлсээс болоод энэ алтны ханшуул өсөхөд нөлөөлж ий гэдэг бол үнс гарч ичээд байгаа. За энийг жишээлбэл одоо юу гэдгийг 1980 оны Афганы дайн ч юм уу те. За тэгээ тэр үед нөгөө эдийн засгийн хямралаас хамаарат болоод ерөөхдөө инфляциас болоод өндөр нөгөө бодлогыг тавьжсэнтэй холбоотойгоор нөгөө хүмүүс safe haven буюу одоо нөгөө өөрт байхад илүү одоо алдагдал гэх юм одоо риск багтай гэсэн үг нөгөө эрсдэл багтай зүйл рүү арилт хүмүүс илүү өөрийн төрөнгө хамгаалах гэж авдаг зүйл нь алт байсан тухайд одоо ч гэсэн алт байсаар байгаа. Тэгэхээр safe haven буюу одоо ийм бүтээгдэхүүнөөр илүү одоо юу гэдэг мөнгө хийдэл юм байна л да. Тэгэхээр алтны одоогийн ханш болоод бүтцийн үед бол энэ ерхлийн сонголтод бас яригдчих зүйл байгаад байна. За тэгэхээр Дональд Трамп хэрвээ ерхлэгчээр гарвал Дональд Трамп өөрөө илүү агрессив төрлийн шийдвэрүүд гаргадаг төрлийн одоо юу гэдэг өөрхийн гэсэн стилтэй ерхлэгч мэн л та. Тэгэхээр өнгөрсөн бидний санаж байгаачлан 2018-аас 19 оны Америкийн нэгэн улс болоод хиттийн худалдааны дайн зэрэг ч юм уу энэ өөрөө алтыг өсгөхөд хүргэсэн ч юм уу те гих мэдчлэн зүйлүүд бол байгаа. Тэр Дональд Трамп гарвал миний хувьд болохоор алт өөрөө өсөх боломжтой бүтээгдэхүүн байж болох нэг өнцөг байгаад байна. За нэгдүгээрт энэ өөрөө Дональд Трамп Америкийн нэгэн улс нэгдүгээр тавьчих хэвчтэй ард эрдэнэ нэгдүгээр тавьчих хэвчтэй гэдэг өнцөг л гарч ирээд байгаа. Тэгэхээр тэрний юу гэсэн үг гэхээр хиттийн баруун нутгаар төр татар нэмэх ч юм уу те гих мэтчлэн ерөөхдөө худалдааны байдлаар жоохон ч гэсэн жоохон дарамт үзүүлэх хиттэд дарамт үзүүлэх тийм өнцгүүд бол гарч ирж байна. За нөгөө талаараа Украин Оросын дайн дээр ч юм уу ингээд өөр онтод югдэг гадны нөлөө үзүүлэх тийм нөгөө шийдвэр гарах боломжтой учраас алт өөрөө магадгүй ирээдүйд хэрвээ Дональд Трамп гарч ирэх юм бол нэлийн хурцтмал байдлаар дахиад хаяа хийгээд явах болов уу гэдэг бол зүгээр миний хувийн өнцөг бол гарч ирээд байгаа. Тэгэхээр тийм бол өнцөг бол байна. За нөгөө талаараа Камала Харрис өөр ямар хүн байна вэ гэхээр илүү эдийн засгийн одоо юу гэдгийг үзүүлэлт болоод тэрэн дээр илүү анхаарсан олон улсын түншлэлтээр анхаарсан илүү эмгтэн гэдэг утгаар тиймэрхүү өнцөг гарч ирээд байна. Тэгэхээр
илүү дипломат байдлын за илүү олон улстай харьцсан за дээрэс нь эдийн засгийн суппорт буюу дэмжлэг үзүүлсэн одоо улсынхаа тэр зүйл рүү бол тиймэрхүү байдалтай байгаа юм. Тэгэхээр энэ хоёр өөрөө хоёр өөр төрлийн үзэл баримтлал за наман ч гэсэн өөр байгаа учраас ер нь хоёулаа өөрийн гэсэн нөлөөллийг энэ эдийн засаг руу оруулах тийм бол хөдөлгөөн бол байна. За тэгэхээр миний хувьд илүү Дональд Трамп гарч ирвэл энэ өөрө зах зээл дээр нэлийн томоохон савдлагнууд бол хурцтмал байдлаар гарч ирэх боломжтой гэдэг өнцөл гарч ичээд байгаа учраас ер нь ерөнхийлөгч сонгуулийн үр дүнгээс хамаарат томоохон зураглалууд өөрөө бүтээгдэхүүнүүд ч гэсэн өөрөө өөрчлөгдөх боломжтой бол харагддаг. Тэгэхээр энийг илүү дэлгэрэнгүй судлах сонирхолтой байх юм бол ямар ч зэн бол интернетээр дүүрэн энэ хоёрын нөлөөс болоод эдийн засгийн нөлөө ямар хөө байдлаа гарч ирэх гэдэг бол мэдээлэл дүүрэн бол байна. За нөгөө талаараа энэ өөрөө хэдийгээр хоёр өөр хүн өөр үзэл баримтад өвчөж гэсэн энэ өөрөө цаатлын байдлаар улс орон ярагдж байгаа дээрэс нь мөнгөнийх нь үнц нь ярагдж учраас мэдээж энэ хоёр хүний дараагийн томоохон алхам бол энэ долларыг дэлхийн зах зээл дээрээ чангаруулах тийм мэдээж зорилт тавьж байгаа. Тэгэхээр доллар өөрөө бас чангарч чадахгүй гэдэг дээр бас энэ өөрөө хүмүүс юм бол сонирхол татаад байна гэсэн үг. Дональд Трамп бас нэр энэ дэр мөнгөний бодлогын хүг магтгүй өсгөхч одоо тийм оролцоо хийж магтгүй гэдэг бол үнсэх гарч иж байгаа. Одоогийн байдлаар бол энэ ч өөрөө мөнгөний бодлогын хүг бол өөрөө унаад явж байгаа шүү дээ. Дараагийн одоо энэ 7 оны мөнгөний бодлогын хүг дэж гисэн 25 нэгжээр бууруулна гэсэн хүлээлт бол байгаа тань. Тэгэхээр ер нь бол нэлийн сонирхолтой 7 оногод бол үргэлжлэх. За дээрэс нь он дусдал ямар хөө томоо хөдөлгөөн юм бол байх уу гэдэг бол сонирхолтой харагдаж байна. За тэгэхээр он дуусахад бас нэр Christmas болно. Уул нь бол стокын зах зээл дээрээс хүмүүс хөрөнгө оруулсан хөрөнгө оруулалтуудыг ерөөхдөө татаад илүү Christmas яха амралтуудыг авдаг. Уул нь заншлал байгаад байна. Тэгэхээр тэр утгаараа ч гэсэн стак ч юм уу ерөөхдөө буцаж усаад бүтээгдэхүүнүүд нь унж эхэлдэг. Гэхдээ яг энэ хүү одоо юу гэдгийг шийдвэрдээс эсвэл нэг үр дүнгуудаас хамаарат энэ өөрөө уналт нь үүсэх үгүй гэдэгт сонирхолтой тийм өтөр нөгөө хүлээгдчихэл байна да. Тэгэхээр нэгдүгээрт бол ялцчихгүй 11 сарын 5 Америкийн нэгэн улсын цагаараа 11 сарын 5-ны 7 цагаас сонгуул болж ерхдөө явагдаж дуусах гэдэг. Тэгэхээр юу гэсэн сонирхож харъя. За тэгээд энэ 7 оны FOMC мэдээ ерхлэгч сонгуулийн үр дүн нэлийн хязгаарч дийлж чадах нь бас 25 нэгжээр бууллаа гэдэг энэ маркетын нэлийн хэрэг хөлөө гарах байдаг бол өнцгүүд бол байгаа учраас харъя л гэж бодод байна. Яг уу Joe Biden, Donald Trump хоёрын ерхлэгч одоо юу тий 4 жилийн хугацаанд алтны хөтөлбөр дээр нөлөөсөн нөлөөл зүйл угаасаа сайтар бол байна. Тэгэхээр Joe Biden-ийн хувьд бол ерөөхдөө нөгөө Орос Украины дайн болоод пандемикийн үеийн дараах хөдөлгөөндөр орж ирсэн учраас ялцчихгүй алтны хөдөлгөөн бол дэшээ илүү үзүүлэлттэй бол байна. Дональд Трампийн хувьд бол яг хуудлын дайн дээрээс хөдөлгөөн бол үссэн. Гэхдээ нөгөө эдийн засгийн үзүүлэлтүүд нь яг Дональд Трампийн сүүлийн жилүүдэд бол нэлээ асуудалтай болж ирсэн үе байгаа даа учраас бас жоохон харьцангуй ойлголт бол байна. Да яг хуу тэр үеийнхээ зурглалуудыг харьцуулахад бол одоогийн зурглал нийлэн төгчөө гэдэг тийм бол хүмүүсийн хүлээлт бол одоо юу гэдэг экспертүүдийн судалгаа бол байна. Тэгэхээр энэ алтны хөдөлгөөн мөн нийлэн дараа хөдөлгөөн бол өсөх үгүй гэдэг төр бол өнцгүүдэг нийлэн дэчгүй нааштай тийм бол харагдаад байгаа учраас харагдаж байна да гэж. Тиймэрхүү л одоо сонин юм уу содон юм уу тийм өнцгүүд бол тийм л мэдээлээ. Окей. За thanks дээр ерөнхийлөгч сонгуультай холбоотой байгаа. За тэгээд дараас нь том том мэдээнт гадар ижин савлгын мөлийн үйлэн өндөртөө хин хэнийг үүсгэж мэдхээр аль тал руугаа явах вэ гэдэг сонирхолтой санагдаад байна. За сонирхолтой хэлэхэд цаг солигдсон байгаа. За жишээл New York 30 онгоод байсан бол 10-30 болж байна. Тэгэхээр нэг цагаар хуурсан. Мөнгөний бодлогын хүүний хань гэсэн цагаан 2-оос гардаг бол одоо 3-оос болчихлоо. Бид нар одоо нэг цагаар ахаад илүү урт амьдэрдэг бол ахаад нэг цагийн өмнө явдаг боллоо.
Тэгэхээр нэг цагт мань нэг цагаар ажилласан байгаа учраас өмнөх байсан загуудаасаа нэг цаг хойш нухраад бодохоор болон шүү гэсэн. За тэгээд маркет хаагдчих магадгүй 6 авч мууч болчихж байгаа гэсэн баха. Окей. За тэгээд энэ 7 оны мэдээнууд арчээ. За энэ юун дээр investing.com дээр энэ орой 6 цагаас юм ерөнхийдөө сонгуулгдсан юм юу гараад ирсэн. Би энийг нөгөө дүн танилцуулах цагны болов гэж бодож байгаа. Тийм мэдэхгүй байна. 5-ны орой 6-аас гэхэр бас бодхор жоох ихт чим сайдад хүнчмарг Америкараа өглөө олчих. Дүүр олчиход байхгүй тий. Орой 18 цагаас гэхэр 16 цаг юм шүү. Тийм 18 цаг оройны 6 тэгэхээр энэ Америк руу өглөө олчиход байгаа шүү дээ. 5-ны өглөө болчоор жоох сонир сагдаад байгаа. За энэ муу хэсгийг нь мэдэхгүй. Аа өмнө харж байгаа учраас. За тэгээд 5 дахь фомсын 4-өөс 5 дахь руу шилжих шүн фомс мэдээтэй. За тэгээд энэс цаашлаад нөгөө цикл маань дахиад үргэлжлээс CPI, PPI гэдэг маань араас агараад. Эхлэн за энэ 7 хоног тэгэл ерөнхийдөө мэдээлэл 7 хоногт тишнээр эхэлж байна. За тэгээд 4 жилийн удаа болох том мэдэн гээд дахиад энэ 7 хоногт нэмж байгаа юм байна. Окей, за тэгээд дууссан уу? Дууссан уу тийм? Аа, болсон. За тэгвэл 7 хоногийнхаа дугаарыг энэ хүрээд өндөрлж байна. Бид өчигдөр шин тоглолт үзсэн бас жоохон шамралттай байна. А би үзэхгүй шүү. Хавсгал эсэргүүнөө тийм байгаа шүү дээ. За тэгээд дараагийн 7 хоногаар уулзцай. Он фарм гэдгийг мэд юу гэдгийг мэдэхгүй болохоор чи ингээд ойл санахгүй байгаа шүү. Хинт л харсан л шүү дээ. Аа? Аны имплемент рейтний юм дээ. Он фарм нь юу гэнэ үү? Энэ юу гэж байгаа? Энэ хөөе, хүлээлт нь 100. За энэ арид энтэнэ. Савлаа. Савлаа. Энэ 80,000 хэдсэн да? Би акцээ. Энэ ямар шин. Энэ блэшин юм дээрээс иддэг мөнгө төгрөх шүү дээ. Оо энэ. Хэлсэн шүү. 100,000 гэсэн ээ. Мэдээг ойлгох болохоор чи ихе санахгүй байхгүй тэр үлдээ ямар гарсан юм. Энэ 120,000 гэх тээ. Надад яа. Наа 62,000. Оо галгал. За ингэ шинэхэн дугаартай тав тамир л шууд дараагийн дугаараар олцсоо.